За сайн байцгаана уу. Манай хим хоттой ихэр жинлүүр Хөмхийн ордныхны маань 9 дугаар сарын 25-наас 9 дугаар сарын 30-ны хоорондох ерөнхий төлөв гэсэн уншлага эхэлж байна. За манай хим хоттой улсууд одоо энэ хугацаанд бол нэлээд асуудалтай байх нэ л гэж харагдаж байна. За тэгэхээр зэрэг энэ дээр одоо хууль шүүхийн асуудал харагдаж байна. За энэ дээр би одоо нэг юм харцсан сууж байна л да. За юу вэ гэхээр зэрэг энэ дээр одоо бизнес одоо юу шинээр эхэлж байгаа бизнес юм уу эсвэл одоо ажил юм уу тийм ээ, ямар нэг тийм хөрөнгө оруулагч одоо амлсан эсвэл одоо хууль ёсны дагуу болчихсон байхад амлалтай биелүүлээгүй эсвэл гэрээ зөрчсөн гэдэг юм уу тийм ээ, нэг ийм асуудал харагдаж байна л да. За энэ дээр одоо их нэр нөлөө бүхий гэдэг юм уу, аль эсвэл одоо их мөнгөтэй ийм хүн амлсан боловч амлалтаа биелүүлээгүй одоо таныг ийм асуудалд оруулсан юм байдал харагдаж байна. За энэ дээр ялангуяа ажил бизнестэй холбоотой гэж харж байна. За энэ дээр бол одоо өгөх зөвлөгөө нь болохоор зэрэг өөрийгөө хамгаалаад гараарай л гэсэн байна. Тэгэхээр зэрэг ямар нэг байдлаар энэ асуудал одоо таны буруу байхгүй, өөрийгөө хамгаалаа гэсэн. Энэ дээр одоо бас гэрээ хилэлцээр гэдэг юм уу, аль эсвэл одоо хийсэн хууль цагдаагийн асуудал байж болохоор харагдаж байна тийм ээ. Тэгэхээр энэ дээр одоо хууль шүүхийн асуудалтай бол одоо эрх мэдэл бүхий хүн одоо амлсан амлалтаа биелүүлээгүй эсвэл одоо энэ дээр бас хуурсан худлаа ярьсан юм харагдаж байна л да. Тэгэхээр энэ дээр мөнгө төгрөг авчаад эсвэл ингээ амлчаад амлалтаа биелүүлээгүй юм харагдаж байна. За ерөнхийдөө одоо outcome нь болохоор зэрэг за энэ дээр бол яг ажил бизнес эхлэх гэж эрхэлж одоо байдаг, эсвэл хуваараа эрхэлдэг юм уу, эсвэл одоо ийм ажил юу гэдгийг улс ер нь ийм улсууд байна л да тий. Энэ за энэ дээр одоо хамтын ажиллагаа бол нэг их онц биш харагдаж байна. Энэ дээр харин одоо гэр бүлтэйгээ хамтрах тийм ээ, нөхөртөөгөө их нэртэйгээ хамтарч хийх юм уу, эсвэл одоо гадны хөрөнгө оруулалт, эсвэл одоо гадны хүнтэй хамтарсан ажиллагаа бол үр дүнтэй харагдаж байна шүү. За мөн энэ дээр одоо улсын байгууллагад юм уу, эсвэл одоо хүнд ажил хийдэг хүмүүс бол одоо энэ дээр харагдаж байна л да. Одоо ямар нэг явуулганд өртөх тийм ээ, хил аманд өртөх юм магадлал өндөртэй харагдаж байна шүү. За энэ дээр одоо ер нь яг уу эцэст нь харахад бол ерөнхийдөө аз бол таны талд байна. Гэвч одоо энэ анхнаасаа ярьсан энэ яриач гэдэг юм уу, энэ бизнес хэлэлцээр бол одоо худлаа байсан байна гэсэн ийм мессеж харагдаж байна. За мөн одоо энэ дээр энийг олж мэдснээр одоо шин төлөвлөгөө гаргах юм уу, эсвэл одоо гэр бүлтэйгээ хийхээр шийдэх ч юм уу, иймэрхүү юм харагдаж байна. За энэ дээр бол яг өөрөө бие дааж бизнес эхлэх, эсвэл одоо бие дааж өөрөө ажлыг эхлүүлэх их зүгээр харагдаж байна шүү. За ингэснээр одоо үр дүнд хүрсэн байгаа байдал харагдаж байна. За энэ дээр одоо нэг хэсэг одоо яг төлөвлөсөн ажил бүтээгүй, эсвэл одоо их ихтгэл тавьсан байсан учраас одоо яхаа мэдэхгүй юм болсон байдал харагдаж байна. Тэгэхээр зэрэг энэ дээр санаа зовлт байхгүй, өөрөө өөртөө ихтгэлтэй бай гэсэн ийм мессеж өгч байна. За нөгөө талын нэг мессеж нь болохоор зэрэг энэ одоо харьцал гэдэг юм гэр бүлтэй холбоотой юм байж байна. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо за ерөнхийдөө одоо гэр бүл гэдэг юм уу, одоо хосуудын харьцаа одоо аюулд орсон байгаа байдал харагдаж байна л да. Аюулч гэдэг юм уу, одоо энэ dangerous гэдэг юм уу тийм ээ. За тэгэхээр зэрэг энэ дээр одоо юу болсон бэ гэхээр зэрэг одоо энэ гэр бүлээс гадуур харьцаа харагдаж байна л да. За энэ харьцаа одоо ил болох, одоо нэг нь мэдэх, нөгөө нь мэдэх тийм ээ. Тэгээд одоо энэс болоод одоо биеийнхээ сэтгэлд юм хийсэн юм байдал харагдаж байна. За яг би энэ дээр одоо дандаа хэлдэг тий. Ер нь бол яг гэр 92 салж болно, одоо гэр одоо хүнтэй харьцаа ийм асуудалд одоо гэр бүлийн ийм асуудалд одоо хүүхдүүдийн асуудал хөндөгддөг шүү. Энэ дээр одоо бас л хүүхдийн асуудал хөндөгдсөн харагдаж байна.
тэгэхээр зэрэг энэ дээр миний хэлэх гэж байгаа юм бол энэ дээр бол нэг сүртэй хайр сэтгэлийн асуудал бол харагдахгүй байна. Яг гоо энэ дээр би одоо хүмүүсийг уучлаад одоо гараар нь тавиулаад гэж байгаа юм биш. Гэхдээ энэ дээр өгж байгаа зөвлөгөөн дээр бол одоо ер нь бол яг give it some time тийм ээ. Одоо тэр хүндээ ч өөртөө ч нэг төр хугацааны завсарлага авч за энэ зураа одоо хүүхдүүдээ бодож амьдралаа бодмоор юм аа. Энэ дээр хэлж байгаагаар бол одоо яг another chance өгөөд үзүүл яадаг юм бэ тийм ээ. Энэ одоо харьцаа ахаад нэг одоо үзээд алтхад бол харамсахгүй юм аа гэсэн ийм мессеж өгч шүү. Тэгээ энэ дээр одоо яагаад гэвэл одоо энэ харьцаа болвол бүр их харьцаа гүн харьцаа үр хүүхдүүдээс гадна тийм ээ. Энэ харьцаа бол одоо бас сүнслэг хэмжээнд одоо soulmate одоо бие биенийхээ одоо сэтгэл зүрхний одоо зүрхийг барьсан одоо ийм soul барьсан иймэрхүү харьцаа байгаа учраас тийм ээ. Энэ харьцаа бол нэг тийм амархан одоо өнгөрөөч эсвэл одоо ийм амархан шийдчих гэдэг юм уу харьцаа биш байна. Энэ дээр одоо сайн бодож үзээрэй гэсэн ийм мессеж өгж байна. За манай синглчүүд бол за энэ дээр одоо шин хүн амтан энтер гэсэн юм алга байна тийм ээ. За одоо хуучин таньдаг мэддэг одоо харьцаж байгаа одоо ихтгэл тавьж харж исэн хүнтэйгээ бол одоо тэр хүний одоо жинхэнэ нүр царайг олж харах ч гэдэг юм уу тийм. Энэ дээр одоо date night харагдаж байна л да. Тэгэхээр зэрэг одоо болцоонд явснаар тэр хүнийг мэдгч гэдэг юм уу тийм ээ. Тэгснээр одоо за энэ хэрэггүй байна гэсэн иймэрхүү бодолд хүрэх гэдэг юм уу тийм. За иймэрхүү юм харагдаж байна. За ингээд та бүхэнд одоо 7 хоногийнх нь ажил үйлсэнд амжилт хүсье. За мөн энэ дээр эх 7 хоногоос 10 дугаар сарын ерөнхий төлөв унших болно. За та бүхэн хүлээн авч үзээрэй. Ингээд баярлалаа. Хувийн уншлага сонирхож байгаа улсууд бол одоо миний Facebook пэйж болох Монгол Стар тайруудаар орж одоо мэдээлэл аваарай. Баярлалаа баяртай.